нэвтрүүлэг энэ удаа аялал жуулчлалын салбарт өдгөө 16 дахь жилдээ амжилттай ажиллаж байгаа аян трэйвэл компани захирал гэрэл зурагчин Ч.Batzaya гонсолж ярилцлаа. Олон зурагнууд нь олон улсын Guardian, Telegraph, Daily News зэрэг хэвлэлүүдээр гарч олон улсын анхаарлыг татаж байсан түүний гэрэл зургийн туршлага, ажил бизнесийн талаар ярилцсан нэвтрүүлгийг одоо хүлээн авна уу. Өнөөдрийн нэвтрүүлгийн зочин хөтлөгчөөр Сэтгүүлч, судлаач Г.Бадамсамбуу Хөвсгөл экотур компани захирал Ө.Мөнхнасан нар урагдж гэрэл зураг аялал жуулчлалын салбарыг хэрхэн дэмждэг вэ сэдвээр ярилцлаа. За сайн байна уу? Ажлын амжилттай юу? Амжилттай. Сайхан аварч байна уу? Сайхан аварч чинь, та сайхан аварч чинь үү? Бидний урилгыг хүлээж авч ярилцгаалсанд баярлалаа. За, урьсын явдал баярлалаа. Ойртой юу нэр төвлөрч ажиллаж байна та? Хавар болохоор ийшээ тийшээ зурганд явдггүй. Хавар зурганд явахаас илүү авсан юмнуудаа одоо гадагш нь яаж хөрөх вэ? Зуны одоо би ч аяллаа компани учраас зуны аялалдаа одоо хэрхэн бэлдэх вэ? Тэгээ яг зөвхөн бид нар чинь сүүл үед контентууд бэлдээд байгаа. 6 сард ирж байгаа жуулчин одоо юу үзэх вэ? Юу харах боломжтой вэ? Өнөөдөр бол яг 6 сарын юм дээр ажиллаж байна. За хоёлаасаа. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Худалдаа хөгжлийн банк. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч J.Batzaya англи хэлний сургууль. Аян трэйвэл компани одоо 16 дахь жилдээ үйл ажиллагаагаа явуулж байгаа тийм. Та өөрөө багш мэргэжилтэй гэсэн. Багш мэргэжилтэй хүн 16 жилийн өмнө яагаад энэ салбар руу орж аялал жуулчлалын бизнес эрхлэх болсон бэ? Аялал жуулчлалын салбар өөрөөсөө Монголд хөгжиж бас нэг бараг 60 жил болж байна л да. Гэхдээ ерөнхийдөө хилтэй хүмүүстээр түшгэлж их явагддаг гадаад хэл аялал жуулчлалын одоо амин сүнс гадаад хэлтэй хүн. Тухайн үед би 98 онд одоо гайдаар Францын жуулчтай аваад тухайн үед аялж явж тэгээд тэр нөгөө би ч угаасаа хөдөө төрж өссөн хөдөө байгаль дуртай явж байгаа нь надад бас тодорхой хэмжээний тэм таашаал ажлын минь одоо гоё урам зориг өгөөд 2002 он хүртэл нэг тодорхой хэмжээгээр аялал жуулчлалд ороод гараал ингээд явж байгаа. 2002 онд тухайн үед Skyline Tour гэж компани байгуулад одоо энэ хүүхдийн паркт нэг өөрөө түрээстэй нэг компьютертайгаар нэг найзтайгаа тэгээ ажиллаа эхэлчихсэн. Тэгээд Франц хэлний багш байсан тийм. Тэр багшлаагүй юу бараг гайд хийсэн үү тийм. Гайд майдаар л авчихсан. Тэгээд 2002 он хүртэл гүйцэтгэлээр ажилласан. Тухайн үеийн твшилтэд юм байсан гэхээр хамгийн анхны одоо 5 6 одоо джип аяллуудыг манай компани Skyline Tour гаргаж байлаа. Хамгийн анхны жуулчны мэдээллийн төвүүдийг байгуулад ер нь бол зүгээр шууд юмыг зарах гээд байхаасаа илүү ирж байгаа хүнд мэдээлэл өгөх одоо Монгол орны давуу талыг ч юм уу хаашаа юу үзүүл зүгээр үүдийн мэдээлэл одоо шугамыг бас тухайн үед үүсгэж ирсэн их давуу тал байсан. Одоо бол буцаад тийм болчлоо шүү дээ шууд юмыг зарах гээд байхаасаа илүү эхлээд тэр хүнд мэдээлэл өгч тэр хүн дараа нь сонголтоо юм шиг хандлага тогтож байна. Тэгээд тухайн үеийн бас их амжилттай ажиллаж байсан компаниудын нэг байж байгаа 2007 оноос яг 100% өөрийн компани байгуулад одоо 11 дэх жилдээ одоо явж байна. Бид хоёрын ярилцлагыг үзээд сууж байгаа үзэгчид бол таныг аялал жуулчлалын компанитай, аялал жуулчлалын бизнес эрхэлдэг хүн гэхээс илүү гэрэл зурагчин Batzaya байна гэдгээр нь илүү таныг сайн таньж байгаа бах. Гэрэл зурагчин гэдгээр нь. Тэгэхээр гэрэл зургийг хизээрээ сонирхож эхэлсэн бэ? Аялал жуулчлалын бизнестэй нь бас яаж холбогдсон? Эсвэл одоо яг энэ бизнесээ эрхлээд явах явцдаа ер нь гэрэл зураг сонирхож эхэлсэн үү? Би бас их нэлээд азтай хүн л дээ. Хүн дуртай ямаараа амьдрна гэж. Одоо аялал жуулчлал миний бол дуртай л одоо ажиллаж байгаа, амарж байгаа л нэг тийм одоо энгийн өдөр тутмын хөвшил болсон зүйл. Гэрэл зураг бас яг тийм одоо би их дуртай хоббитой учраас гэрэл зураг руу нэлээд гүн гүнзгий болсон. Анх ч одоо би нэг аялал сахаард аяллаар явж ирсэн юм аа. Тэгээд юм жижиг одоо яг энэ
ийм жижиг энэ камертай ингэж яваал одоо энэ халаасан доо гаргаж иж хаяа ингээд дарчаал. Тэгэл тэр аялал дуусаа дараа нь нөгөө аяллахаа зургийг үзээд явжсэн. Нөгөө зургууд маань их таалагдсан. Шууд утгаараа нөлөөсөн тэр хоёр дахь нь би тухайн үед бас хүүтэй болоод хүүгийнхаа зургийг маш их тийм авах дуртай ингээд альванаашаа гэдэг одоо дуртай юм хийж явж байгаа л зурагчин болсон. Тэгээ одоо хоёр дуртай юм нэг нь одоо мэдээж аялал жуулчлал дээрээс нь хүүхдтэй хайртай хүн болгоно л зураг авах дуртай, хүүгийнхаа зураг авах дуртай. Тэгээд зураг авч гэлсэн. Тухайн үеийн авсан зургуудыг мань одоо гадаад юм нэлээд найз нөхдөд түншүүд маань үзээд энэ их гоё зураг юм шүү. Гоё авсан байна. Чамд ямар нэгэн тийм зургийн авьяас байна гэсэн өөрөө намайг тийм цааш нь хөтлсөн. Дээрээс нь сүүлийн үед бол Facebook, Twitter, Instagram ч юм уу ямар нэгэн байдлаар гэрэл зургийг хүмүүс бусдад хуваалцдаг болсноороо намайг бас авсан зургаа бусдад хуваалцах, түрүүний бусдад хүргэх ямар нэгэн байдлаар энэ Бацаяа гэдэг зурагчин юм байна гэж хүн танихад хүргэж байгаа шалтгаан тодорхой хэмжээгээр энэ сошиал орчин болчиход байна л да. Тэгээд л анх тэр Африкийн сахарын цөлд явж байгаа зураг авсан нь ер нь болох юм байна шүү. Тэгээд тэрээс хойш бол тасралтгүй л аваа. Ямар нэгэн авьяас ч юм уу байна уу гэдэг. Тэгээд ягаад энэ бусад аялал жуулчтай холбогдох гэхээр аялал жуулчны чинь одоо гол жуулчин татхныг арга нь бол вебсайт л да. Вебсайтн дээр юу тавих вэ? Ямар мэдээлэл тавих вэ? Хуучин бол одоо маш их текст ганц нэг зурагтай байдаг байсан. Одоо бол баг эсрэгээрээ ихэнх нь зураг юм уу, видео ч юм уу буцаад текст нь бол маш бага хувьтай болчиход байна л да. Тэгэхээр аялал жуулчлалын бизнес одоо бүтээгдэхүүнийг зарахын тулд зураг хэрэгтэй болсон. Тэр зургийг би хин нэгнээр ингээд ахуулаад ч юм уу хүн нэгний зургийг хэрэглэхдээ нэгдүгээрт тэр чинь нөгөө хүний өмч бас дээрс нь худалдаж авах хэрэг гарна. Хоёрдугаарт тэр зургууд маань одоо миний хүсэж байгаа ч юм уу тэр гадаадын жуулчны хүсэж байгаа зургууд биш болсон. Гадаадын жуулчин юу хүсдэг юм бэ? Одоо жишээлбэл нэг тийм одоо хайрхан өндөр хайрхны зургийг ингээд тавиад бошуур хийлээхэд одоо өндөр уултай сайхан уул муултай ч юм хүрхрээтэй уулууд хаа газар зөндөө дэлхийгээр дүүрэн сайхан байгалууд байж шин. Тэгэхээр тэр маань ингээд яг өдөөгч болж одоо нөгөө хүний анхаарлыг татахгүй байсан. Тэгэхээр манайхан ихэндээ бол дандаа байгалийн зургууд голдоо авдаг гэсэн хүмүүсийн зураг төр бол авдаг. Тэгэхээр за ямарсан хүн авъя, ах уу авъя одоо яг амьдралтай одоо имэйл одоо морь юу гэдгийг тий. Ингээд цайгаас чанаа сууж байгаа нэг имэйл ч юм уу ийм зургууд аваад тавьсан нь одоо гадны хүмүүст амар таалагдаж тэрийг ингээд бараг одоо энэ айлд очиж үзмээр байна гэтэл бас зарим хүнд юм сэтгэл төрж байгаа шүү дээ. Тим зургуудыг авах хэрэгтэй юм байна. Тэрийг би авах хэрэгтэй юм байна гэдгээрээ л одоо өнөөдрийн нэг тийм жоохон ялгарл. Би бол ялгарл гэдэг юм дуртай Монгол бол ялгарх хэрэгтэй. Манай компани тодорхой хэмжээний ялгаралтай байх хэрэгтэй. Би өөрөө бусад зурчнаас өөр ялгаатай байх хэрэгтэй. Гэхдээ ялгарл гэдэг нь бас тийм нэг солиорлч юм уу ямар нэг өвшилтэй давуу талыг хэрхэн одоо хамгийн давуу тал нь юу вэ? Тэрийг л төрүүлж гаргах харуулах. Сайн байцгаана уу? Ажил амжилттай юу? Урилга хүлээж авалцах болсон баярлалаа. За баярлалаа. За сууцгаая. Өнөөдрийн нэвтрүүлгийн зочин хөтлөгчөөр сэтгүүлч, судлаач Г.Бадамсамбуу, Хөвсгөл экотур компани захирал Ө.Мөнхнасанаар урагдж гэрэл зураг аялал жуулчлалын салбарыг хэрхэн дэмждэг вэ сэдвээр ярилцлаа. Манайх ингээд аялал жуулчлалын салбарыг яаж хөгжүүлэх вэ? Аялал жуулчлалын бизнесийг яаж хөгжүүлэх вэ? Яаж гадны олон жуулчдыг татах вэ гэдэг. Тэгэхээр нэг арга нь бол гэрэл зураг байж болох юм аа. Монголыг сурталчлах гэрэл зургаар одоо жуулчдыг татаж болох юм аа гэдэг түрүүн бид нар бас ярьж ирсэн. Тэр гэрэл зураг аялал жуулчлалын бизнесийг яаж дэмждэг юм бэ? Аялал жуулчлалын салбарыг яаж дэмждэг вэ талаар та нарын сандыг авмаар байна. Одоо энэ 90 оноос хойш
ингээд одоо Монгол нээлттэй болоод тэгээ Монгол ороо ямар юм бэ? Хүмүүс сонирхож байна. Бид ч өөрсдөө Монгол ороо ямарыг мэддэггүй байсан. Тэгээд би бол юу гэж боддог байсан гэхээр за манай Монгол яхад тийч аварна тоосон дарагдсан үзэж харах юм байхгүй. Тэгсэн мөртлөө би өөрөө аяллаа нэвтрүүлэг хийх ингээ хичээсэн. Ер нь байгальд аялж байгаа хүмүүс бол байгалийн байгальд бол хог аяхгүй, байгалыг хамгаалж түн зөгцсөн аяллууд одоо хийж явах ёстой. За ингээд бид нар цаашаа сэлэн мөрний сав дагуу хийх олон голын бэлчээрээр ороход аяллаа өргөжлүүлж байна. Тэгээ олон жил яваад 4-5 жил яваад ирсний дараагаар хөөх ин чинь манайх чи ямар тансаг, ямар онцгой зүйлүүдтэй юм бэ гэдгээ сая нүд нээгдэж шээ. Тэгээ энэ Монголын аялал жуулчлалыг гадагшааг хүргэх үндсэн хэллэг буюу хэрэгсэл нь ерөөсөл гэрэл зураг байсан. Муу гэрэл зурагтай байвал тэгсгээл нэг ойлгоно. Сайн гэрэл зурагтай бол одоо сайн ойлгоно. А сүүлийн үед бол нөгөө 90-ад оны ихэнх үед одоо Бацаяа тэр мэдчил байгаа баг. Монголыг илэрхийлэх зураг маш ховор. А гайгуу зургууд нь гадныхны авсан зураг л байдаг байсан. Одоо манай гэрэл зурагчтай ажлууд бол яг тэр дэлхийн супер сайн гэрэл зурагчтай энэ тэнцүү сайн зургууд авч байгаа. Мэдээж дутуу дуршлаг дутуу байгаа юм би. Тэгээ ямар ч байсан монголчуудын энэ бусдаас өвөрмөц юм байна, өөр соёлтой юм байна, маш тийм натураа сайхан харагддаг юм байна. Их үнэн гоё төрхөд гардаг газар байна. Маш их тийм өргөн дэлгэр байгальтай юм байна. Энд л нэг тийм юр бусын их тайвшрал деваачин байж магадгүй юм байна гэсэн тэр одоо санааг одоо мессеж гэж хэлнэ тийм ээ. Тэрийг бол энэ гэрэл зурагч өгч байгаа. Гэрэл зурагчин хүн чинь бол явагч юм байхгүй. Одоо нэг дандаа шинэ юм хайж явдаг. Жуулчин бас л нэг юм хайж яваа, шинийг хайж яваа. Энэ хоёр өнцөг харах өнцөг нэг. Жуулчны нүдээр зурагчин харж иж одоо тэр анхудаа гадны хүнийг хүсэлтийг хангах зураг авч болох байхгүй. Тэгэхээр хамгийн ихний удаа зурагчин хүн жуулчны оронд өөрийгөө тавь. Тэрний одоо тэрний нүдээр зургуудыг ав. Тэрүүнд зориулж одоо хамгийн одоо Монголын энэ одон сая 500 км2-тай ингээд суулж хамгийн дөрөв фокусж авах юмудаа аваад хүмүүсийн зан заншил, хуулц, сунар, морь мал тэгээд маш олон ийм мэдээлэл дотроос эхний удаа ингэж цуглуулж аваад тэрийг яаж авилж болох бүтээгдэхүүн болох вэ? Зурагчин хүн их олон мэдээлэлээс цэгцэлж өгч байгаа. Тэрийг сайн хийх юм бол одоо аялал жуулчлал тус нэмэр болох гэдэг юм. Монголчуудыгаа ч өөрсдийг хүмүүжүүлсэн. Яг тэгэхээр ингээ Монголоо тий аялах сэтэл төрүүлэхээс гадна нөгөө Монголоо нэг тийм гоё гэж боддгоо. Тэгээ нөгөө манай гэрэл зурагчдын янз янзаар авсан энэ их гоё өнгө үзэмжтэй зургууд зорилго нь янз л да. Зарим нь бол entertainment тэр хүмүүийг татах зориулсан зургууд гэж байна. Жинхэнэ натурал зургууд гэж байна. Эннээс болоод Монгол орноо ямар баялаг олон төрхтэй юм бэ гэдгийг хүмүүс ойлгодог болсон. Тэгэхээр зэрэг одоо бол энэ Монголын дүр төрхийг ерөөсөө илэрхийлж харуулж байгаа хамгийн гол төв хэрэгсэл нь гэрэл зураг байгаа юм. Тэрийг дэмжсэн бичвэр текстүүд байна. Хаяа нэг төсөвчлэг байна. Гэхдээ гэрэл зураг л гол нурууг ингээд өрөөд байгаа. Тэгээ энийг бол яг үнэлж ярихгүй л байгаа юм л да. Яг жишээлбэл ингэ байна. Олж харахгүй л байна. Ер нь бол одоо ингээд дэлхийн нийтийн чиг хандлага шал өөр болсон. Хуучин бол одоо нэг их тийм гоён бичсэн уран яруу те. Одоо ингээд ийм л татагдаал те. Нэг далд сэтгэхүүгээр ирдэг. Жишээлбэл одоо энэ Монгол гэж нүүдэлчдийн үлгөө те одоо ингээд үнэхээр тэр нэг бөглөө те нэг тийм гоё одоо нэг тийм хуучны үзэх гэж ирдэг те. Ирэх гэж одоо битсэн байгаа юм баг тийм бид нар ч тийм их сурчлага хийдэг байж. Тэгээ одоо юм чи өөр болсон. Бас бид нар ч гэсэн гадагшаа аялахын тулд тухайн сайт руу н ороод дандаа зургийн файлуудыг үлээл нөгөө визуальны мэдээлэл харагдах мэдээлэл. Яагаад гэвэл тэр чинь тийм учраас бид нар одоо бол яг ингээд зурагчд маань өнөөдөр ингээд сайн зураг аваад тэрийг одоо түрүүн бас нэг хэллээ те. Үнэлэмжийн сайжруулад тэгээ одоо Монголын ихэнх одоо
Өөр оператор байгууллагуудын одоо вебсайтаар л үйл ажиллагаа явуулж байгаа. Ихэнх нь бол одоо. Гэхдээ тэр вебсайтанд агуулгаж байгаа тэр зураг өөрөөсөө тэр вебсайт тэр компани хэрүү гэдгийг л өөрөөсөө л илэрхийлж байгаа байхгүй. Тэгэхээр тэн дээр байгаа тэр текстийн бичлэгээс илүү хамгийн түрүүнд тэр зураг. Магадгүй тэр нөгөө олон жил ашиглагдсан тэр хайлтын системээс гарч ирж байгаа хамгийн түрүүнд байгаа боловч үнэхээр ороод харахаар тэр зурган файлууд нь те одоо ингээд миний хүсэж байгаа тэр одоо газар мөн үү гэдгийг илтгэж гол юм. Тэгэхээр тэрийг хүртэл нь бас бид нар авч зарим талаараач бол бүрт агуулan харсан зурагчд байна. Тий худлаа юмуд байгаа тий. Хүн болгонд айгуу зураг байгаа. Одоо өмнө говийн одоо шил ёлын амны зураг хамгийн сайн хэнийг нь байж болно. Тэр өөр тэр хинт ч байхгүй. Одоо нэг л хүнд айгуу зураг. Хөвсгөлийн нэг одоо цааны нэг зураг нэг хүн байдаг. Энэ сайн зургуудыг одоо цуглуулж Монголын PR одоо Монголын гэрэл зургийн маркетинг гэдэг юмыг хиймээр байгаа юм. Тийм санаа яваад байж хийхдээ энэ хэд хүндрэл байна. Энийг асуух гол байна. Ингээ харахаар байгаа зургнуудаа өөртөө л сайн гэдгийг мэдээд бусад хүрэх боломжгүй хэдгэд нь юу ба дутагдaltaй тал. Нэгдүгээр хэлнийг асуудал байна. Хоёрдугаар тэр гадагшаа явахын тулд тодорхой хэмжээний эдитийг одоо сайжруулах монголчуудын үед авсан одоо тодорхой хэмжээний эдит хийж байгаа боловч эдитийг гадны юунд хүртэл бас эдиттэй жоохон дутагдaltaй тулуу байна тий. Гуравдугаар хин нэгэн хувь хүн ярьснаас энийг улсаараа байгуулгаараа яриул илүү үр дүнд хүрэхээр байна. Тий. Тэгэхээр гадагшаа чиглэсэн гэрэл зургийн одоо жилд одоо 2017 оны Монголын гэрэл зургийн юу шалгаруулах вэ? Нэг тийм баргал нэг юм боллоо л доо. Одоо энэ болж чинь ингээд тэн дээр яаж зүгээр пресс зургууд гэж л одоо яг хэвлэлийн зургуудыг баримт зургуудыг шалгаруулж чинь бусад төрлүүд гэж юм байхгүй байна. Тэгэхэд бусад оронд яаж чинь маш өндөр ангилж чинь. Одоо цөөхөн одоо зөвхөн хар цагаан зураг ч юм уу зөвхөн амтны зураг зөвхөн макро авдаг зургууд ингээд баг гадуурхах хянастай. Яг гэвэл тэр хэвлэлийн гэрэл зурагчид өнөөдөр гэрэл зурагчин болчиход байгаа байхгүй гэж өөрсдөө ч ойлгож байна. Бусдад нийгэмч тийм мас юу мэдээлэл өгч чинь. Тэгэхээр миний бодлоор боломж гарвал энэ бүх төрөл дээр анхаарад одоо яг миний ялангуяа трэйвэл фотографи гэдэг онны зургуудыг шалгаруулаад тэр шалгарсан 10 зургийг дэлхийд гаргах юм маркетинг хийх хэрэгтэй. Тэгэхэд бол гадаад явдлын ам бодлогоор дэмжиж бүх элчин сайттай газруудаа үзэсгэлэн гаргаад гих мэтлэнгээр тэгээд тэр 10 зургийг дэлхийн хэмжээний том одоо гэрэл зургийн уралдаанууд руу мөнгөний төлөөд нэг зураг чинь $20 $10 янз янз байдаг л. Тэгээд $200 төлчихөл дөө. Сайтуудад нь тавиад. Тэгээд сайтууд нь тавиад бүхэл бүтэн гадаад явдлын яамнаас танаас дээр ийм мэдээлэл тавья гэхэд бол татгалзах газар бол ховор шүү. Гэрэл зурагчдыг дотор нь байгалийн одоо загварын ч юм уу эсвэл ахуйн зураг авдаг, амтны зураг авдаг олон ангилаад байдаг. Гэхдээ таныг бол байгалийн зураг авдаг л гэж хүмүүс тодорхойлох гээд байдаг шүү. Гэтэл араагүй юм шиг байгаа. Таныг яг авдаг чиглэл юу вэ? Таны яг ер нь бол зурагчин бас олон төрлийн зургууд авч өөрийгөө сурж өөрийгөө туршиж бас аль болох янз янзын зургууд авч чаддаг болох ёстой л доо. Анх бол би байгалийн зургуудад нэлээд авдаг байсан. Одоо болохоор арай жоохон харьцангуй өөр Монгол ахуй жоохон төлхөө авдаг. Яагаад гэхээр би ч өөр аялал жуулчлалын хүн учраас зөвхөн байгалийн зургууд тавьснараа би тэр хүмүүсийн гадаадын хүмүүсийн анхаардыг бол татж чадахгүй гэдэг нь ойлгомжтой болсон. Тэрний оронд нэг тийм тэр сайхан байгалийн наан морь унаад тавьж байгаа нэг залуугийн зураг бол гадныхныг бол уулга алдуулдаг. Ер нь бол энэ миний ингээд амьдралын хэрэгцээн дээр гарсан одоо төрөл рүү би орсон гэсэн үг. Тийм болохоор жоохон тийм агшинлаг ямар нэгэн хөдөлгөөн орсон. Нэг үл хөдлөх хэмнээ хажууд ямар нэгэн хөдөлсөн юмыг ингэж гаргах ингэ харьцуулж авах. Дээрэс нь ахуй авах, хүн авах. Одоо хүний хөргийг бол сүүлийн үед бэл мэлээх авч байгаа. Ахуй гэхээр одоо тухайн одоо ер нь хүний эргэн тойрны амьдрал бүх юм нэг. Хүн одоо ер нь бол жуулчид эрэхтэй ганцхан байгаль үзэх гэж юм уу байгаль харах гэж бол Монголд ирэхгүй байгаа. Тэр гоё байгаль дээр амьдарч байгаа хүмүүсийн соёл, тэр хүний хувцлал, тэр хүний одоо нүүр царай, төрх, тэр хүний зочилж байгаа байдал. Ер нь тэгэл хүнтэй холбоотой одоо хүний амьдралтай холбоотой эргэн тойрны юм болгон өөрөө нэг ялваа барууныханд илүү сонирхолтой байгаа. Одоо би чинь баруунаас жуулч авдаг. Барууныханд юу ирэхтэй юу сонирхогдож байна. Байгаль бол баг одоо хүн болгон нэгд гэж хэлдэг. Би бол байгаль хоёрдол гэж хэлнэ. Хүн хамгийн гол юм Монгол хүн. Монгол төр цөөхөл өмөртлөх сайхан хүмүүс. Хэл бол харилцаа юм. Дэлхий даяарчлагдсан хэрээр бид бүхэн дэлхийн нийтэд холбогдох, дэлхийн тавцанд гарах боломж хүн болгонд нээлттэй байгаа.
Харин та англи хэл бол дэлхийн нийттэй холбогдох бидний гарц гэдэгтэй санал мэднэ гэж итгэж байна. Англи хэлний боловсролыг дэмжих хаян Jet School of English. Хөгжил юунаас эхлэх вэ? Алсын хараа, хүсэл тэмүүллээс эхэлнэ. Хамтрагчид, үйлчлүүлэгч, харилцагчид тэдний сэтгэж, бодож, төлөвлөж бас юу бүтээх вэ? Энэ бүхэн хөгжилд хамгийн чухал. Аз Европыг холбох гүр хамгийн сонирхолтой шин зах зээл Монгол улс. Шинэ хэлцэл, харилцагчдын амжилт. Хөгжлийг тодорхойлж, бизнесийг дэмжих. Амжилтанд хөтлөх худалдаа хөгжлийн банк. Хөгжил дэвшилд хамтдаа. Ер нь манай Монголын хувьд байгалийн хизээ ямар улиралд зураг авах хамгийн гоё гэдэг вэ? Одоо та хоёр хаврын улиралд бол сая Улаанбаатар хотоос гараад 100 гаруй километр явлаа те, нэг тохирох гоё момент хайгаад, гоё орчин хайгаад бараг ховор таарлаа. Тий. Яг ер нь хавар бол ер нь жоохон зургийг хизээ хаана өгдөг зурагчин байнгын бодож явах сэдв. Хавар бас онцгүй гэдэг үг бол бас 100% зүв биш байж магадгүй. Хавар юуг авах вэ гэдэг л эртнээс сайн төлөвлөх хэрэгтэй. Юуг авах вэ гэдэг. Хавар юуг авах вэ? Одоо хаврууд жишээлбэл нэлээд олон баярууд байж байна тий. Дээрэс нь одоо мал төлж байгаа явц байна. Яг байгалийн хувьд бол үнэн л дээ. Одоо жоохон өнгө дутуу, дээрэс нь би бол жишээ мал одоо нэг алангаа адуу мэлэх авдаг. Тийм мал их дор орцсон, ядарсан байдаг болохоор тийм бас нэг тийм сайхан харагддаг. Зүгээр хүнтэй үйл явдалтай одоо ямар ч улиралд нэг авч болохоор зургууд нэг алангаа хөрөг зургууд мөргүүд ч юм уу, баанныхаа өрөөнд авдаг нөгөө макро зургууд ч юм уу, тийм зургуудаа бол хавар авч болно. Дээрээс нь хавар сайн нөгөө зуныхаа төлөвлөгөөнүүдийг сайн гаргах хэрэгтэй гэж. Энэ жижиг камераар жишээ нь юу ах вэ? Одоо мэрэгжлийн зурагч баг ийм камер ашигладаг байх гэж бодоод байдаг шүү дээ. Яг нь ийм камер тус яг энэ бохоргоонууд байгаа. Хүмүүс бол дандаа авто дээр нь тавиад аваад байдаг. Тэр чинь заавал нэг цүнх ч юм уу нэг юм шаардах гэдэг. Энэ бол хаанч хизээ зарч нэг зам гарч явахдаа ч гэсэн дарчаад нэг зарим талдаа энэ чинь нөгөө дараа зураг авахдаа ямар зургийг одоо авал зүгээр юм бэ гэдэг нэг сэтлийг өгөхийн тулд энэ зүгээр юм байна да. Гэхийн тулд юм чи жижиг зургууд нэг санаа авах гэж байна. Нэг гоё одоо торгон акшн таарлаа гэхэд аль камераараа ч авахд бэлэн байх юм бо тий. Тий, ер нь бол ингээд гарт орчин одоо ингээд явж байхдаа л тохируулга хийгээл яваа шүү дээ тий. Одоо ямар ч өндөр уул байсан авирж зураг авах бол тэгэл бүгдийн чирээл үүрэл гарна одоо цэрэг шиг л гэсэн үг тий. Хэдэн илүү нэлээ үнэтэй. Ер нь 10 гаруй килограмм болно. Гэрэл зураг авъя гэсэн ийм гоё өрнөд аян гоё өрнөд байна л да. Маш олон гэрэл зурагчид маш олон мэрэгжлийн камер үүссэн зурагчид маш их гарч ирж байна. Авсан зургаа одоо яг тэр аялал жуулчлалын бизнесийг дэмжих, аялал жуулчлалын салбарыг дэмжих тэр Монголын сайхан байгалыг харуулсан, өвөрмөц ялгарлыг харуулсан авсан зургаа яаж үнд хүрэх вэ? Яг нь сошиал орчин бол гэрэл зурагчдын зургаа хүргэх гол сувг болоод байна. Гэхдээ яаж тэр нөгөө олон улсад хүрэх үү? Яг үнцэдтэй байх вэ? Нэгэн сүлжээгээр тарж байгаа гэрэл зургийг бага хэмжээгээр нөгөө жижигсэн хэмжээгээр тавьдаг. Энэ бол нөгөө хэвлэлийн шаардлага, бос шаардлагууд хангахгүй. Ерөн зүгээр зарим гэрэл зурагчид маань тийм буйны үйл ажиллагаа, ерөн гэрэл зурагчдын хөвчлэн буйны ажил хийдэг шүү дээ. Одоо ингээ өнгөө түгээгээд ингээд ийм гоё байгаад байна шүү, ийм гоё хүүхэн байна шүү, ийм гоё морь мал байна шүү гэдэг ингээд ийм хувцас байна гэдэг. Тэгэхээр нийгмийн сүлжээгээр бол хүрж байгаа зүйл бол яг одоо мэрэгжлийн тийм шаардлага хангахгүй. Яг үндсэндээ тэр дэлхийн гэрэл зургийн шилдэг сайтууд, алдартай сэтгүүлүүд, аялал жуулчлалын салбарын одоо тэр топ юмнуудад болохтой зэрэг манайхны бүтээл нэг хараахан гарахгүй байна. Энэ бол нэгдүгээр өөрлөсөө тэрнтэй харилцах аргачлал, арга механизм дутуу байгаагаас болж байгаа юм. Гэрэл зургийн чанар боловсруулалтын дээр шаардлага хангахгүйгаас болж байгаа юм. Олон улсын яг тэр чиглэлийн уралдаан үзэсгэлэнгүүдэд оролцохгүй байгаа юм. Тэгэхээр энэ чинь тал талын шаардлага байгаа боловч яг л нөгөө Монголд бүх юмн дээр нэг юм дутуу байдаг шиг биднэрт бас дутагдал байгаад байгаа байхгүй юу? Тэгвэл энэ нь бол дэлхийн том гэрэл зурагчдаас дутуу аваад байна гэсэн үг ш. Энэ зүгээр нөгөө харилцааны арга механизмууд дээрээ жахан
туршлага дутаад байгаа ийм хэлбэрүүд байгаа. Мэдээж хэрэг гадныхан хараад өөрөөр хардаг юмнууд бий. Бидний тэднээс илүү ч харах юмнууд гэж бий. Ингээд энийг бол гол нь хөдөлгөөнд оруулаад тэгтээ энэ нөгөө гэрэл зурагчид ийм контент материалуудыг төр өөрөө янз бүрийн захиалга хийх ёстой. Өөрөөр хэлбэл одоо Монгол орны гадаад сурчлыг гэдэг үүргийг чинь төр хүлээдэг. Аяз жуулчлалын бизнес энэ салбаруудаас гадна. Тэрэн дээр ашигладаг механизмыг бий болгох ёстой. Тэгөөдөг механизмыг бий болгох ёстой. Өөрөөр хэлбэл элчин сайдын яамдууд хүнд өгөх юм байдгүй байхгүй. Тэгэхээр зэрэг тэр гэрэл зургийн CD материалууд байна уу, танилцуулга материалууд байна уу, гэрэл зургийн цомог байна уу, ийм хэлбэрээр төр өөрийгөө сурчлах хэрэгслийг энэ ард түмнийхээ дотор үйлдвэрлэл явуулж байгаа хүмүүсийн бүтээгдэхүүнээр хийдэг ч юм уу тий. Ийм аргууд байна. Удаа голчж байгаа байхгүй. Тий, одоо энэ би ч одоо хэд удаа даваас маавс одоо зургнуудаа бэлгэлсэн шүү дээ. Ягаад гэвэл даваас чи өөрөө зүгээр байгалийн зураг тавиад бол хүмүүс бас хүрхгүй байхгүй. Ямар нэгэн одоо ах уу одоо нэг хайнага хөтлөөд ирж байгаа Монгол бүсгүй цааталтан 3 гэртээ тийм зураг би ингэ бэлгэлсэн. Тухайн үед би тэр даваас тэр зургийг гарцсан байгааг хараад баярлсан. Ягаад гэвэл Монголын өх мессеж чинь зүгээр л дан байгаад биш. Ахуйтай, гэртэй, малтай, тий хүнтэй. Тэгэхээр бас гадагшаа явуулж байгаа өгж байгаа зургуудыг явуулах гэж байгаа зургуудыг бас амар сайн бодолцох тийм ээ. Нөгөө хүнийхээ өнцгөөс харах өөрсдийнхөө өх мессеж бас зөв өгөх хэрэгтэй байхгүй юу? Одоогийн байдлаар ингээд гадагшаа амжилт болоод байгаа зургууд, уралдаан тэмцээд төрүүлээд байгаа зургууд бол яг өндөө хэлэхэд манай хэдэн казакуудын бүргэдийн зургуудад нэлээд сайн явж байна тийм. Яг хоо ер нь бол бүргэдийн баярыг хайгаад үзэхдээ Казахстан бол гарч ирэхгүй Монгол гарч ирж байгаа. Нэгдүгürt энийг бол монголчууд сайн хийсэн байна. Хоёрдугаарт яг нөгөө алтаа таван богдын тэр сүр уус муусын сүр одоо орчны бэкграунд нөгөө яагаад өөдөө чимээд өгч юм тийм ээ. Тэгэхээр ер нь бас яг энэ шиг бусад Монголын өөр юуг ингэж бийш нь гарах вэ гэдгээ бас сайн ингэж. Бусад юмнууд бол ер нь бүгд л биш дээ. Одоо сарлагын баяр гээл байна, адуу, наадам гээл байна. Тэгээд энийг энэ дээр гэрэл зурагч сайн ажиллах хэрэгтэй, лаборатори болгож. Тэгэхгүй нэг өхмөл байдгал нэг мэдээллийн хэдэн зураг маягтай байгаал ингээд дотгошоо нь орж авахгүй болох тэр байж байгаа юмнуудаа бас нөөцийн сайн харуулж байна. Тэгээ энэ бүхнийг яаж бид нэр гаргах юм бэ гэдэг нь гэрэл зурагчдын нэг асуудал байх. Нөгөө талаас энэ соёл урлагийн бүтээгдэхүүнүүдийг яаж өөрийнхөө улсынхаа чухал нөөц болгож гадагшаа харуулах юм бэ гэдг нь өөрөө бодлогын асуудал байна. Гэхдээ гэрэл зурагчид ямар ч байсан зураг хүргэе гэвэл тэр олон улсын хэвлэл мэдээллийн агентлагч байна уу? Эсвэл нөгөө гэрэл зургийн хүргэх тэрийшээ хамтгал хэрэгтэй байна. Тийм ээ. Тэрийг бас ойлгох хэрэгтэй тийм. Ер нь бол гэхдээ би бол ингэж бодож байгаа. Ер нь бол яг ингээд одоо бараг л ингээл юугаараа л жамаараа л бас одоо энэ нь бол дараагийн шат. Бид нар урд нь бол одоо 5-6 жилийн өмнө бол ингэж нээлттэй гэрэл зургийг те ингээд сошиал орчинд тавиад тэргээрээ шүүмжлүүлээд асар их одоо гэрэл зураг сонирхогч нар гарч ирээд тэгээ хоорондоо өрсөлдөх те одоо зургийнхаа бүтээгдэхүүнээр өрсөлдөх те энэ боломжийг бас бий болгосон сошиал орчин те энд бас баярлж авдаг байхгүй. Яагаад гэвэл бид нар урд нь бол одоо ингээд зурагчд бол ингээд зураг авчаал өөрөө хараад те тэрний тэгээд гаргах гэхээр үзэгдлэнгээс өөр одоо нэг ингээд таниулах юм байхгүй. Одоо гэхдээ бид нар бол өшөө ингээд нэг 4-5 жил ингэ явчлаа шүү дээ бид нар ингээл гэрэл зураг аваад хүмүүс таниулаад тэгтэл одоо бид нар юу дутагтаад байгааг одоо эхнээсээ бид нар хараад эхэлчихэж байгаа шүү дээ. За бид нар ингээд өшөө дараагийн үе хэрэгтэй. Магадгүй National Geographic одоо манай Монголоос те нэг хүн байнга зураг тавьдаг ч юм уу те. Энэ бол дараагийн шат биднэрт хэрэгцээ байгаа байхгүй. Тэгэхээр одоо энэний дараа гарах процедурыг анхны бас үүд хаалгыг нээж өгсөн хүн бол бас манай Заяа байхгүй. Тэгээд таныг бас онцлох шалтгаан нь таны олон зураг гадны одоо томоохон хэвлэл мэдээллийн агентлагуудад хэвлэгддэг, хэвлэл мэдээллийн агентлагуудтай та хамтарч ажилладаг тийм Daily News, Telegraph, Guardian гэх сэтгүүлүүдтэй олон ч зураг бас дэлхийгээр таны хэд хэдэн зураг танигдсан. Тэдэртэй ер нь анх яаж холбоо харилцааг бий болгосон бэ? Тий, түрүүн яажсан бусдын нүдээр Монголыг харах. Тэр одоо миний одоо бас нэг ялгарл ч юм уу
Зөвхөн зайлшгүй тим юм бол аялал жуулчдын салбарт ажиллах хүнд аялал жуулчныхаа нүдээр Монголыг харах тийм шаардлага бол гарч ирж байгаа байхгүй. Тийм жуулчны нүдээр Монголыг харахаар Монгол ер нь яг ямар ор юм бэ? Бид нар дотор нь байгаад байгаа болохоор бид нар давуу талаа ч юм уу гаргаж чадахгүй байгаа. Жуулчны нүдээр ингээд харахаар одоо үндэснүүдийн цөөнх ч юм уу одоо нүүр төрх царай ч юм уу нэг бол одоо тэр өвлийн адуу морь цандцсан морь ч юм уу тийм хит хитэн тийм фокуслах юмнууд байгаа байхгүй. Анх би 2015 онд авсан зургууд маань бас тодорхой хэмжээгээр гадагшаа гаргаж нийтлэгдсэн юм байна. Тэрийг анхны эхлэл бол 15 он. Ер нь бол ингээд гадагшаа гаргаж албан ёсны том сайтууд том сонингуудаар гаргасан бол 15 оноос эхэлтэй байна. Миний нэг анзаарсан юм нь тухайн үед Монголыг хайхад тийм Google-с гарч ирж байгаа зургууд нэлээ хүнд. Одоо тарамшраас нэг толгоон зөхөөцсөн хүүхэд ч юм уу нэг бол тийм нэг ядарсан, зүдэрсэн нэг тийм одоо Монголыг жоохон тийм гадны зурагчид ирээд жоохон бараан талаас нь аваад нэг бол нэг зудны зураг гарч ирдэг ч юм уу. Ер нь бол Монгол ер нь бараанаар л одоо гэрэл зургаар бол төсөөлөгдөд байсан байхгүй. Монгол хүн хамгийн түрүү ингээд Монголыг хайхад л тийм зураг гарч ирэхэд бол сэтгэл эмзэглэн шүү дээ. Тэгэд энэ бол их тийм одоо буруу байна. Энийг яаж гоё зүг болох вэ? Өөрийн зүгээс би юу хийж чадах вэ? Гэл бас тодорхой хэмжээний хайлтууд хийгээд гадны сайтууд, гадны еврууд руу бас зургууд маргууд явуулж өгж үзсэн л дээ. Өөрөө л яг хүсэлтээр авсан зургуудаа илгээгээд байсан. Илгээгээл одоо ямар гарц байна? Ямар нэгэн байдлаар National Geographic дээр жишээлбэл өөрийнхөө зургийг анх нөгөө My Photo гэдэг нэг юу байдаг шүү дээ. My Shot л. Гадны одоо сайтууд дээр хүм болгонд тавьж болдог тийм сайтууд дээр ихлэ зургуудаа байршуулад 500p гэсэн одоо зурагчд мэднэ кликер ч юм уу өөрийнхөө зургийг бусдын хамааралгүйгээр сайтн дээр байршуулж болдог газрууд эхлээд байршуулж байгаа. Тэгээд явж байхад би нэг яаж одоо ямар үгээр гадагш нь хургуул зүгээр юм энэ зургийн тайлбар нь юу зүгээр юм уу гэдэг жоохон дуршлаг суугаад 16 онд би их зурагчны хувьд бол нэлээд тийм одоо өгөөчтэй надад амжилттай тийм жил байсан л да. 16 онд бас нэлээд хид хідэн төрлийн зургууд байна. Энд тэнд гарсан. Зарим зургууд нь шууд оны онцлог зургууд болж сонгогдсноороо одоо жишээл дээр шараа газрын зураг бол оны шилдэг зураг болж сонгогдсноороо хүмүүс мэдж байгаа. Наан зүгээр мэдэхгүй бас нэлээд тийм олон зургууд дээр хамгийн наацхан л одоо Хятадын ч юм уу, Оросын ч юм уу сайтууд дээр тавих. Тэгээд Англи, Америк руу тавих ч юм уу. Тэгтээ тавихтаа бас зүгээр л Монгол бол нэг юм шиг биш. Одоо тайлбар насыг ч тийм тайлбар чинь байгаа. Би бол тайлбар 50% л гэж хэлдэг. Монголын өвлийг хүмүүс хамгийн хүүтэн одоо хамгийн тогт тохгүй хамгийн жуулчлах боломжгүй Монгол руу бараг бити очиороо гэсэн тиймэрхүү сигналуудыг өгөөд идэг байхгүй. Тэгэхэд Монголын өвл хүүтэн үнэн. Гэхдээ Монголын өвл өөрийн гоо сайхантай. Та Монголын өвлд ийм юм үзэж байна. Монголын өвлд ийм юм үзэж болно. Жишээлбэл тэр нэг цандцсан морьтой нэг бүлэг зургууд байгаа. Тэр бол Америкийн сайтад анх удаа тэр weather.com одоо цагаагаарын мэдээний сайт бол тэнд бол тэр болгон юу тавьдгүй одоо тийм фото нийтлүүд ч юм уу тэд гоц гойд одоо яг цагаагаарын одоо шуурга муурга ч юм уу нэг бол их халуурал ч юм уу нэг их хүүтэн ч юм уу тэнд би ингээд анхны Монгол адуу гэдэг фото нийтлэл тавьж байгаа хэрэг тэнд өнөөдөр ингээд Монголд асар 40 градус байна. Гэтэ асар 40 градусыг Монгол адуу ямар нэгэн нэмэлт хичээлгүйгээр одоо хашаанд орж хашаагүй одоо ингээд энэ бэлчээрт явж байгаа хоолоо олж идээд ингээд амьдарч чадж байна. Тэгээд нөгөө амар цантай хүүрэгтэй тийм одоо Монгол адууч нэг өвөлнийг бас гоё штэ. Тэр болгоныг харуулсан нь өөрөө одоо надаас даваад сонгоно гэдэг чи өөрөө бас тийшээ чи маш олон газрын олон зурагчид зураг явуулж байгаа штэ. Явуулж байгаа дээрэс нь тэд нар ч өөрөө шүүдэг. Хаана юу гарч ийн гэж шүүж ягаад сонгож авдаг. Тэгээд тухайн үед сонгогдсон бас нэг талдаа давуу тал бол энэ бид нар юм ялгарлаа илүү ингэж жоохон тодруулах хэрэгтэй байна. Юу ялгарл вэ гэдэг. Гэхмэчлэнгээ тэрнээс хойш зөвхөн Монголдоо юугаар ялгарх вэ гэд боридын одоо дорнд хинтийн бүх сумдын нэрийг бичиж байгаа хоорондын километрийн бичиж байгаа л аялыг ч их амар төлөвлөжж гаргадаг байхгүй. Хин хинтээ аль сумд хинтээ уулзах болох уу гэл. Тэгээд одоо боридуудын нэг зургуудыг аваад дарган руу яваад даргангийн зургуудыг аваад гэхмэчлэнгээр за Монголд юу ялгарл вэ? Монголоос дахиад гадагшаа харахад Монгол дэлхийд Монголын ялгарл юу вэ? Гэхмэчлэнгээр жоохон тийм юмнаг ингэ суулж авч тэрийг жоохон чааш нь юм болох. Тэгээд зургийн тайлбар нь бас Монголын тухай өгүүлэх мэдээлэлтэй байх нь шүү дээ тийм ээ. Монголын адуу бол хасах 40 хэмээн
хүйтэнд нэмэлт хижээлгүйгээр өвлийг ажрахгүй давдаг. Тэр гэдэг нь бас давхар цаана Монголын тухай мэдээлэл өгч байгаа жишээ нь. Монголын тухай үнэн бодит мэдээллийг тийм гэхдээ гоёор шараа газрын зураг бол ер нь бараг хамгийн алдартай зураг баг шүү тийм ээ. Бүр Монгол төдийгүй дэлхийд дахнаа шараа газрын зургийг бол ер нь сайн мэдэн шүү. Тэрийг яг ямар момент таарч эсвэл та зорж авсан уу? Ямар моментыг мэдэрч авсан бэ? Хинтэд өвлийн Адууны баяр гэдэг нэг баяр болоод тухайн үед нэг 5-6 газар гадуу гэж цуглуулад эндээс хотоос их олон 50-60 зурагч очоод зураг одоо өвлийн Адууны зураг аваад байж хахад шараа газрын зургийг авсан. Гэхдээ бусад хүмүүст тийм боломж гараагүй. Хүн чинь нэг тийм зурагч нэг агшин л байдаг байхгүй. Би нэлээд зураг авч жагаад нэг арайж өөр өнцөг юм нэг хайгаад ингэ нэлээс сондгоо ганцаараа явсан чинь тэндээс ингээл цас манраад нэг тийм нэг адуу давхиж ирж байгаа тийм за эндээс нэг адуу гарч ирж байгаа юм байна гэдэг. Адуу харагдаг байгаа л да нэг тийм гарч ирэхэд нэг тийм нэг тав дараал бүрэлцээл гэдэг ш. Тэгэхээр за эндээс ямар ч зэрэгж байгаа юм гэдэг ингээд юмаа бэлтчихэд байж ирсэн чинь амар одоо тэр чинь дараа нь би сонсоход 5 газар адуу гэлээ. 5 газар гадууны юм ганцхан шар газар ингээд төрүүлсэн. Дэлэн одоо хийсэл та гайхал үлгэрийн бит гарч ирсэн л дээ. Тэгээд тэр нөгөө зурагчд маань тэнд өөр адууны зургууд авч ирсэн. Би бол ганцаараа өөр газар байсан болохоор яг тэр агшин бол ганцхан тэр үрдэл надад аз ууч ингээд таарсан. Өөр ганцаараа л тэр яг адуу гарч ирэх гэж байгаа юм байна гэдгийг бол өөрөө төрүүлж мэдэрсэн. Тэгээд тэр зогсчихсан чинь харин аз болсон. Тэр зургийг яг эмоцтой гарч ирдэг шүү. Тэгээд бас тэр зургийн алдартай юм зурагнаас гадна адууны зураг бол бас их л олон байдаг тийм ээ. Тайлбар нь их гоё санагдсан. Тэр алдартай болох шалтгаан нь бас тайлбар нь болсон байна. Тэр шар газрыг авчин заа ирэхэд гайг болчлоо. Энэ гайг гоё зураг болчлоо. Гингүүтээ телеграф руу явуулж байгаа байхгүй. Явуулахын тулд тэнд чи ямар нэгэн зүүсгэл хэрэгтэй. Тэгээ яг ер нь бол эртнээс Чингис хаан дэлхийн талыг эзлэхдээ яг л ийм одоо Монгол адуутай өвлийн хүүтий ингээд ажирлагууд авдаг хоол хүнсийг өөрсдөө олж иддэг нэмэлтжил гэж байхгүй өөрсдөө л энэ хүүтэн бүгдийг давж чаддаг. Тэр үед нэг жижигхэн Монгол морь л дэлхий Чингис хаан дэлхийг эзэлсэн. Тэр морь яг өнөөдөр ч гэсэн ингээд байж байна. Тэрэнд одоо яг унган тийм байгаль да ингээд л амьдарч байна. Гэл нөгөө хасах төчөө тавиал. Тэгээд Чингис хаанаа оруулаад тэгээ Монголоо оруулаад тэгээ монголчууд одоо ч гэсэн тэр моройд идэлж хэрглэж байна. Ингээд нэг юмар нэлээд хэд хэд юм юу гэж байгаа байхгүй одоо мэдээллийг тэгсэн тэр зураг маань тухайн телеграфийн 2 сарын 16-ны өдрийн онцлог зураг болцсон юм аа. Би чинь баярлалаа. Том газрын өдрийн зургаар сонгогдно гэдэг чинь амар байхгүй. За тэгэл баярлалаа. Гоё байжсэн чинь хэдхэн хоногийн дараа нөгөө чинь Дэлинес руу гараад тэн дээрээс нөгөө Английн дуучинтай холбогдоод гараад ирдэг байхгүй. Ялэг болно тий. Гэсэн чинь тэрүүтэй амар адилхан Английн попоттой энэ Монголын шараа газар энэ попот хоёр адилхан юм байна. Зургийг ингээд гаргаад тавьсан. Тэгэл тэрнээс хойш энэ чинь ингээд бүр амар тарж эхэлсэн шүү дээ. Би хэдхэн хоногийн дараа ингээд үзэхэд нэрээ бичэл ингээд хайсан чинь өөрийнх нь нэрийг ачаа хайсан чинь 500 гаруй сайтанд ингээд тавьдаг. Тэн дотор одоо Лалын орных ч байсан. Бүр одоо Азийн орнуудын нэг бүр хаанасаа хаашаа бичих нь мэддэхгүй орнуудын хүртэл амар олон юм дээр ингээд тэгээд дандаа тэр чинь Монгол дурсагтай л явж нөгөө Бацая ч юм уу нөгөө Кэтерснээс гэдэг нэг агентлагтай хамтарч тэр нөгөө агентлагийн нэрч гараад ер нь тухайн оны 2016 оны хамгийн их хандлт авсан мэдээ гэдгээр оны эц дахиад нэг бас нэг номинац төрүүлсэн. Бүр зураг төдийгүй хандлт авсан мэдээгээр хадгалсан тийм. Тэр шараа газрын зургийг дуучин Элиг Олингийн дуучинтай холбох тэр PR-ыг тэр дуучны PR-чд хийсэн болоо эсвэл тэр зургийн агентлагууд бас хүмүүст хүрэх гэж тэгж холбот юм болоо. Хинээс анх тэгж холбосон юм болоо. Тэгж холбосон нь бас их шугаад тарьсан шүү дээ тийм ээ. Миний тэр хамтарч ажилладаг компани бол PR компани байхгүй. Одоо шууд өөрөө бол одоо Дэлинес ч юм уу телеграф ч юм уу гардиан биш байхгүй. Яг дэлхий дээр хаана юу байна? Энийг яаж одоо ашигтай ч юм уу зөв хүнд хүрэх вэ? Яаж одоо PR хийж болох вэ ч юм уу? Тухайн үед тэдний хийсэн ажил л та. Авсан зураг хүрэхийн тулд ямар PR-аар ашиглаж хүргэж болох уу гэд
будаа сууж идэг байна. Тэр бас их чухал байна тийм. Монгол тарих яг л тийм юм хэрэгтэй байхгүй. Тайгны зураг. Тайгын зурагчин бас 16 онд гэсэн. Тайгын зурагчин шараа газрын дараа захирал гар орж ирсэн. Зураг гэдэг чинь зүгээр л очоод авчдаг юм биш. Тэр үед бүрхэг, бороотой, шуургатай энэ ямар ч цаг үе тань тий. Дахин очих шаардлага гардаг. Одоо надад миний амьдрал тохиолдсон нэг жишээ байдаг. Ховдын чонарынхын гол дээр слайдны үедээ тэргээр нэг өдөр зүгээр яг нөгөө усан цагдаа станцын баримт кино хийжээс учраас дашрамд нь баахан зураг дараал. Гоё харагдаж сайхан дараал ингээд өнгөрсөн. 3 жилийн дараа Японууд Наритагийн нис гонгосны буудлын дээр ханан дээр тавих гэсэн юм аа. Таны тэрний ногоон зураг байна гэдэг надад цагаал гарвал. Ангиралгүй юу н одоо олуулсан гонгосны буудлын дээр гэд. Тэгээ бүх слайдуудаа ингээд үзүүлээд ингэсэн чинь зэрэг янз юм байна. Одоо слайдууд чаваад ашиглаад ингээд үзье. Тэгсэн чинь таныг их том хэмжээтэй тавина гэсэн чинь таны слайдны юу хүрдэггүй. Фокус бууралттай байна, тодорхойлт бууралттай байна. Өөр слайдууд өгөөч. Надад өөр юу ч байхгүй. Яг тэгэхээр гар дээрээс дар суучаас яхан хөдөлгөөн орсон гэсэн үг. Дараа нь би 3 удаа яг тэр цэг дээрээ яг тийм цаг үеүүдэд очоод хизээч тийм байгаль байхгүй. Өөрөөр хэлбэл тэр тэнгэр нь тэр газар нь айгүй өндөр чанартайгаар авах гэсэн чинь тэгээд тийм болж чадаагүй тий. Тэгэхээр ердөөд энэ өөрөөр хэлбэл нэг зургийг давтаж авахын тулд Ховд аймагт ЖП хүлэглээд багуудтайгаа яваад очино гэдэг чинь нэг удаагийн зардлаа сая 500 мянга шүү. Тэгэхээр дахин нэг зураг авах гээд хэдэн сая төгрөг өрөөд чадахгүй байна. Зүтгэлээс гадна бас ингээд тийм Аз гэж нэг байдаг байна. Аз бол байхтар. Дээр нь Аз нь бүрэлдсэн байхад авахгүй байх юм бол тий. Мэдрэг бол ч бас мэдрэмжийн асуудал ярих чинь. Заримдаа майхан дундчаагаад ингээ босоод ирсэн. Би нэг ийм зураг дарчлаа. Гүши юу чи яа дарчихв гэсэн. Тэр хооронд би унтчихсан. Нөгөө нэг дарсан. Гэх мэтээр ингээд гэрэл зурагчийн амьдрал бол их сайхан. Нөгөө нэг аялал дээр нэг бараг нэг 300-аас 400 гигабайт тий зураг авчдаг. Тойроод бараг тэрнээс ч их зураг авах. Кадр авчдаг тий. Тэгээ тэн дундаасаа зөвхөн ерөөсөө тэр аялгийн турш тэр нэг ганц кадраа бодоод компьютерт хамгийн оргил тий зураг аль бодно гэсэн үг шүү дээ. Одоо чинь 20 мянган зураг авсан байдаг. Гэтэл нөгөө гай зураг нүдэнд харагдсаар хагаад хотод ирээд нэг амар юм нөгөө зураг маань нөгөө компьютер дээр ороод нөгөө нэг чанаргүй харагдах тохиолдол бас байна. Тэг чинь бүх юм ингээ окей харагдахгүй шүү дээ. Тэгээ нөгөө эцсийн боловсруулалтыг хүлээгээд тэгэл үзэх мянган кадраас үнэхээр л одоо тодорхойлт бүх юм нь окей байхад бол тэгэл гүтгэл янзлах ямар оронтой гэж. Зарим гэрэл зургууд нөгөө хам агуулгаас хамаарч гинт гэрэлтдэг. Жишээлбэл одоо зүгээр нэг ингээ сан хөмрөгт байжсэн зурга. За энэ бол тим юмаа гэдэг ингээ хамтлын зургуудтайгаа ингээ яахлаар нөгөө гэрэл зураг бүр ингээ нөгөө хам агуулгаас хамаарад ингээ тодорхойлогддог. Зарим гэрэл зургууд ингийн юм тарагдах боловч түүний түүхийг бичихлээр ийм юм уу гэд хүм тэр зураг руу нэвтэрч ороод бүр гой болгодог. Хайлбар хийж байгаа. Ер нь олон улсын алдартай үйл явдлын гэрэл зургуудын том зургууд бол хөвчлэн тийм. Өөрөөр хэлбэл одоо Бадамсамбууг зүгээр сууж байгааг нь авчтал нэг тийм. Гэтэл энэ бол ийм Бадамсамбуучлыг бол тэгэл тэр ингэж байгаа юм шүү дээ гэхээр гэдэг хүмүүс ингэж шал өөрөөр хардаг. Түүнээс магадгүй одоо дэлхийд алдарших гэрэл зурагч гэсэн эзэн өөрөө анзаарахгүй тий тэр дотор байж мэдэх байхгүй. Зөв зураг гаргахгүй байх гэж бас асуудал байна. Жишээлбэл би нэг 400 гаруй зураг авсан юм а. Тэр жил нэг заснаар одоо нэг тийм шалбаагийн дээр л морь халтраалсан байхгүй. Ингээд уралдаж ирж байгаа шүү дээ. Би баг зөгөнцсөн юм шиг. Энэ яасан амар халтрагаатай замаар ингээд уралдаад байна. Энд л нэг болох гээд байгаа юм шиг би яг тэр нөгөө халтрагаараа ингээд камера зооч хүлээжсэн чинь яагагийн зургуул нөгөө нэг морь ингээд халтраад унчлаа. Нөгөө уралдаад ирж байгаа 4-5 морин дотроос нэг морь ирээд тэр ядаад унж байгаа байхгүй. Тэгээд босоод ирсэн чинь нөгөө хүүхэд нь унж байгаа. Нэг шавар болсон хүүхэд байдаг. Тий. Тэгээд тэр морь босоод ирсэн гайгүй болчлоо гэсэн чинь нөгөө хүүхэд нь дараа нь унаад
Тэгээд тэр 8 кадр байдаг байхгүй тар гэдэг бол унаад хөлдөнд ороод орооцолтоод тухайн үед би тэрийг постлцсан. Facebook дээр постлцсан. Шууган болдог зураг шүү. Тэгэнгүүтээ би буцаагаад устгасан. Ягаад би устгасан би өөрөө ч ер нь бол морин тайртай хүн байдал. Ягаад чи би нэг морины эсрэг одоо харуулж байгаа юм. Тэгээ би тэрийг алдчихсан. Тэгээд алдчихад тэрний дараа хэдхэн хоногийн дараа өдрийн сонин дээр Эрдэнэтэд болсон морины яван дээр тэрний бүр нэр устай бичээд зураг авсан хүн бол байхгүй. Нэг хүүхэд нас барсны одоо энэ шүү дээ гэд өөр мэдээлэлээр гараад ирж байгаа. За тэрний дараагаас одоо ингээд өнөөдрийг хүртэл ингээд дүнжин гарах хэрэг нөгөө зургийг чинь гаргаж ирэл. Би бол анхандаа бол зориуд гаргаажгүй тэгээ алдчихсан. Бас зарим зургийг бол зориуд гаргамаар санагддаг байхгүй. Одоо шил би утааны хүн болгонд утааны эсрэг байна. Би ч ганцхан байгалийн зурагч юм уу, аялын зурагч ингээд утааны эсрэг зураг авахгүй байж болохгүй шүү. Тэгээ утаа ингээд маск өмсгөж байгаа хүмүүсийг гууж байгаа талбай дээр аваачиж гэр бүлээр нь зогсоож байгаа. Ер нь тийм бариуд маягийн зургууд аваад тэгээд зориуд ингээд гаргаад тавьж байгаа байхгүй. Одоо гадагшин ч бас тэрийг тавина. Гэх мэтлэнгээр хүсээг байхад яваад байдаг. Бас хүсээд бас явуулдаг тийм аргууд. Тэгэхээр бас цаг үеэ мэдрэх энэ бас гарах чухал юм байна. Гэрэл зургийн аялагчид яг сонирхож Монголыг ер нь зорж ирж байгаа аяллаа тоо хэр их байгаа вэ? Сүүлийн үед бол ихсэж байна. Гэхдээ дахиад бүр ихсэх хэрэгтэй. Яагаад тэгэхээр асар хэмжээний зурагч дэлхийд дээр байгаа мөртлөө Монголыг тойроо зураг аваад байгаа юм гэх байна. Дээрээс нь тэр алдартай том зурагчд бас бага ирж байна. Одоо сүүлийн үеийн тренд болоод байгаа зурагчд бол бас бага ирж байна. Ирүүлэх хэрэгтэй байна. Ирүүлэхийн тулд яах вэ гэхээр одоо манад байгаа дэлхийн одоо ямар нэгэн гэрэл зургийн уралдаанд төрүүлж байгаа зургууд бол дандаа баян үлгий тэгээд бүргэдийн баяр. Энэ хэд бол одоо бас гайгүй нэг сүүлийн хэдэн жил National Geographic ч юм уу хэд хэдэн газар бүргэдийн баярын зургууд нэлээд гайгүй төрүүллээ. Ганц нэг цаатны зургууд бас нэг жоохон гайгүй бас явж байна. Гэх мэтлэнгээр тийм этник тийм үйл явдал баяр дээр ирж тийм үйл явдал ивентийн зургууд ер нь бол тий гадаад жуулчид ер нь Монголд ирээд юу авах ямар гэрэл зургийг буулгах туртай тийм ээ. Бид нар бол байгалал гэж хараад идэг шүү дээ. Яг үнэхээр байгалал авах. Ирсэн жуулчдаа судалгаа авахаар 30% нь л үү байгаль Монголын байгаль гоё гэж ирсэн гэж тийм судалгаа байна л. 30 гаруй хувь нь л. Тэн дотор бүр зүгээр 8% нь тусгай сонирхлын одоо нэг гэрэл зураг гэдэг чинь тусгай сонирхол дотор болохоор тэр тусгай сонирхол чинь уулын ч юм уу одоо нэг авиралтын ч юм уу их олон шувууны ч юм уу их олон төрлөг тэд нар бүгдээр нийлээд 8% болж байгаа байхгүй юу? Маш бага хувь гэсэн үг. Ихэнх нь юу авах сонирхолтой байдаг? Одоо 30% байгаль авах. Хүн одоо над би бол нэлээд олон жил одоо ямар нэгэн зурагчдыг дагуулж, жуулчдыг дагуулж явлаа. Тэр хүмүүст бол одоо Монголын нэг уул бол саа нэгэн газар таарж болох уул л да. Монголын нэг даваа тал нь тийм сайн тэгш ногоон тал бол харьцангуй бус газар бол ховор байж магадгүй. Тэгтээ хүн ах уу дээрээс нь тэр ямар нэгэн байгалаар баяжуулах одоо яг миний ах дуртай төрөл мал тэр жуулчны одоо хүсэл дээр л одоо би тэгж явсараад тэр талыг илүү тэр талын зураг авдаг гэсэн үг. Ах уу авах. Ер нь ах хүн бол одоо та ер нь өнгөрсөн жилээс ч гэх юм уу хамгийн их нийтлэг аялдаг маршрутаа танилцуулбал яг гэрэл зургийн аялал зохион байгуулдаг. Эсвэл танахыг зорж ирж байгаа жуулчдыг хамгийн их аялуулдаг. Яг зүгээр хэд хэдэн гэрэл зургийн аяллаа маршрут байж болно. Жишээлбэл Монголын хамгийн одоо классик хамгийн гэрэл зургийг нэг дор авч болох хугацаа ч юм бол 7 сард бол бид 7 сарын аяллыг гэрэл зургийн аяллыг зарладаг та. Тэрэнд жишээлбэл говийг оруулдаг. Говь бол одоо Монголын бол хамгийн том брэнд шүү дээ. Нэгдүгээрт говьор оруулдаг, хоёрдугаарт наадам оруулдаг. Тэгээд орхны хөндий одоо энэ ЮНЕСКОд орсон цөөхөн газрын нэг. Орхны хөндөд одоо бас тэр нэг яг халах яг тэр нэг монголчуудын амьдрал нэг саллагтай нүүдэл ч юм уу тэр тал бол бас нэлээд одоо сайн борлогддог. Тэгэхээр ар хангаа чигт үр хангаа ингээд хөвсгөлөөр дайраад дундгойроор ингээд дайраад ингээд ирж байгаа тийм аяллуудыг бас илүү тэгээд дээрэс нь бол ер нь бол гэрэл зурагч жоох ингээд нарийн юм нэг чиглэл зураг авдаг. Нэг дор бүгдийнхээс илүү яг тийм л юмны зураг авмаар байна. Яг тийм л юмны зураг аваад. Тэгэхээр монголчууд нэг цөөхөн 3 сая болохоор
Тийм ивент арга хэмжээнд л зураг авахгүй бол ингээд тойроод аяллаар явах тэр хүн баг их багтаа болохоор тэр болгоно нэг зураг авч чаддгүй. Тэгэхээр ямар нэгэн тийм ивентүүдийг нэмэх, гадны жуулчдыг нэмэгдүүлэх юм. Гэрэл зургийн аяллыг жуулчдыг нэмэгдүүлэхэд бол ивентүүдийг нэмэгдүүлэх тэрийг нэг өдөр сарын доктортой болох. Одоо жишээл Бүргэдийн баяр бол жил болгоны 10 сарын эхний нэг хагас сайн бүтэн санд болдог л доо. Энэ бол хизээч хөдлөхгүй одоо 17 18 жил болчихж байна уу. Яг тэрнийхээ буйнаар тэрэн дээр ингээд жуулчд нэмэгдээл байгаа байхгүй. Хугацаа нь өөрчлөгдөг утгаараа. Нэг жуулчин Монголд ирснээрээ 20-30 монгол хүнд ямар нэгэн байдлаар тусалдаг одоо хөрөнгө оруулалт хийдэг гэж үг юм. Жилийн хийсэн нэг онцлог аялал болохоор цаатан руу хийсэн аялал нь бид нэр өвөл хийсэн 11 сард 11 сарын 7-ны одоо дээр октябрийн буйр өдөр гараад бас их хүйтэн. Тэгээ 11 сарын 16-нд нөгөө хамгийн дэлхийд ойртсон сар гараад тэрэнд бас тэрүүгээр зураг авах гэж ингээд таарал одоо ташралдуулж авах. Тэргээ бас л ингээд нэлээ эртнээс төлөвлөн шүү дээ. Та одоо дэлхийд ойртсон хамгийн их ойртсон сарны зургийг цаатаа авнаа гэж хөтөлбөртэй оруулсан. Тэгээд 70 км ингэж нэг талдаа 70 км цаа унаад бүр Оросын хилийн хаанууд очиж байгаа байхгүй ингээд метр застай заримдаа метраж лөө заримдаа 60 70 ийм засны дундуур ингээд цуваа цааны цуваа цаанаас өрөөмтэй явж чадгааргүй. Тэр бол амар экстрим амар хүнд. Гэхдээ тэр хийгээд ирсэн жуулчдаа ч юм уу хийлгэсэн бид нартай ч юм уу амар тийм аз жаргал ингээд маш гоё мэдрэмжийг болдог ялчгүй тийм. Одоо нэг өдөр ингээд 35 км унаад цаа 35 км унаад яваад амраад дахиад маргааш 35 км яваад амраад 2 өдөр тэндээ яг нэг хэдэн зуун цаан дотор ингээд зураг авчаа буцаал цаа ч юм болохоор тэр цаатан айлынхаа гадаа бол байж идэг биш байхгүй өгөл болохоор бөөр ингээд уулын одоо тайгын гүн рүү авч хийчихдэг байхгүй. Яг тэр лүүчэнд очиж үнэн бодит амьдралын дээр уцанд нь хоноод нөгөө цаатангууд нь хажууд ингээд галаа төлж тэр 11 сарын амар хөдөн шүү дээ. Тэгж явж байхдаа тэр нөгөө цааны зураг явсан байхгүй. Нөгөө супер мун гэд наанаас нь ингээд гэрэлцгаа цаанаас нь гэрэлцгаа сарна одоо сарнд. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Худалдаа хөгжлийн банк. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч J.Batzaya англи хэлний сургууль. Би ч юм харьцангуй нойр багтаа өглөө нэг 6 7 гэхэд бол босчих нь орой тэгэл 2 3 заримдаа ер нь 4-5 цаг л гаргуудаад байна да. Ерөнхийдөө утын богны хэд хэдэн төлөвлөгөө гаргана. Зүгээр хувь хүнийхээ хувьд болохоор нөт дээр утсан дээр бичээд тэрийг хэрэгжүүлэх гэж хичээнэ. Фото зураг бас авдаг хүнд бол төлөвлөгөө гаргах юм дэж чухал байдаг. Хизээ хаана ямар зураг авах байгаа. Заримдаа бүр жилийн өмнө аяллаа одоо төлөвлөгөөнүүдийг жилийн өмнө гаргах юм байдаг. Болж игэл өдөөс өмнө одоо нэг төлөвлөсөн ажлуудаа ахиу сайн гүйцэтгэх. Хамгийн сүүлд дижитал маркетинг хэрхэн хийх вэ гэдэг сургалтанд хэд хоног суусан. Амралтын өдрүүдийг идэвхтэй байхыг их чармаадаг. Ер нь бол амралтын өдрийн ямар нэгэн өдрийн бол нэлээд урт. Заавал нэг бол 100 нэг бол ууланд байдаг ч юм уу. Одоо өөрийгөө зовоосон нэлээд одоо ядраасан тиймэрхүү л тал байдаг гэсэн. Одоо яг тэр гэж би бол хэд хэцүү би маш олон юмнаас суралцдаг. Зураг авахтаач хүртэл би маш олон хүний залуу настай гэдгүү бас одоо бусдаас би их суралцдаг. Гэрэл зураг бол урлагийн нэг төрөл тий. Тэн дотроо зүгээр одоо дуу хөгжим бол одоо гэрэл зурагтай шууд холбоотой. Одоо авсан зургуудаа ингээд ялгаад үзээ сууж байхад бол тэнд тавьсан хөгжим жишээлбэл их нөлөөлдөг. Одоо эдит хийх юм уу зургийг бол амар нөлөөлдөг. Амьдралдаа хэлж үзэх олон юм байгаа. Би цаан өөрөө аялал жуулчлалын хүн учраас тэр талын юм бол нэлээд судалдаг. За жишээлбэл одоо энэ номон дээр байж л да энэ алгуулахаас өмнө одоо үзэх 500 газар гэл. Иймэрхүү одоо зэмэг талын гарын алга тий. Хаашаа явах вэ? Юу одоо миний хийж үзэх юм байна.
юуг шинээр үзэх үү, юуг одоо хаана очиж зураг авах ч юм уу, ямар уулан дээр гарах ч юм уу, тиймэрхүү илүү хүсдэг. Аялал жуулчлалын дээрээс нь гэрэл зургийн, тэгээ маркетингийн юмнуудыг хэд ном уншиж байна. Гэрэл зураг дээр болохоор саяхан мэргэжлийн одоо зурагчин хэрхэн болох вэ гэдэг тийм ном англи хэл дээр гарсан тийм ном уншлаа та. Одоо 2010 оноос ширчтэй зурагчтай зураг авсан гэж боддог. Нэлээд олон одоо тэр нэлээд хэмжээний зурагтай болсон. Одоо тэр зургуудаа ингэж бүтээл болгох, тэр зургуудаа бусад хүргэхийн тулд надад дараагийн одоо хэрхэн номыг одоо хийх вэ, хэрхэн одоо бусдад энэ авсан юмаа хүргэх вэ гэдэг одоо тийм суралцах, тэр талаа нээх одоо тэр талд илүү цаг гаргах тийм үе шатн дээр л байж. Хөгжил юунаас эхлэх вэ? Алсын хараа, хүсэл тэмүүллээс эхэлнэ. Хамтрагчид, үйлчлүүлэгч, харилцагчид тэдний сэтгэж, бодож, төлөвлөж бас юу бүтээх вэ? Энэ бүхэн хөгжилд хамгийн чухал. Аз Европыг холбох гүр хамгийн сонирхолтой шин зах зээл Монгол улс. Шинэ хэлцэл, харилцагчдын амжилт. Хөгжлийг тодорхойлж, бизнесийг дэмжих, амжилтанд хөтлөх худалдаа хөгжлийн банк. Хөгжил дэвшилд хамтдаа. Хэл бол харилцаа юм. Дэлхийд даяарчлагдсан хэрээр бид бүхэн дэлхийн нийтэд холбогдох, дэлхийн тавцанд гарах боломж хүн болгонд нээлттэй байгаа. Харин та англи хэл бол дэлхийн нийтэд холбогдох бидний гарц гэдэгтээ санал мэднэ гэж итгэж байна. Англи хэлний боловсролыг дэмжих хаян Jet School of English. Манай нэвтрүүлэг Jet англи хэлний сургалтын төвтэй хамтраад олон нийтийн англи хэлний боловсролыг дэмжих аян гэж хэрэгжүүлж байгаа. Тэгээ таны давуу тал бол гэрэл зурган дээр ч тэр аялал жуулчлалын бизнес дээр ч тэр гэрэл зургийг олон улсын зах зээл дээр хүргэх, өөрийнхөө зургийг олон улсад таниулахад хэлтэй байх нь, тийм ээ, франц хэлтэй, англи хэлтэй байх нь давуу тал болсон. Аялал жуулчлалын бизнесээ ч гэсэн бас хөгжүүлэхэд та дандаа сайт, блог, нийтлэлүүдээ гадаад хэл дээр бичдэг. Тэгэхээр гадаад хэл бас таны өнөөдрийн ажил бизнест нь бас их чухал хувь нэмэр болж байгаа шиг байна. Анх ер нь хэлээ яаж сайжруулж вэ? Тэгээ би ч яг төрөлх юм бол хэлний авьяасгүй хүн л дээ. Тэгвэл одоо махан бодиараа гэдэг шиг шаардлага эрэлт одоо байгаа учраас л нэг жоох ингээд ажил төрөлтөөр холбоотой болохоос биш. Гэхдээ бол зайлшгүй ажлын шаардлага байна. Тэгээд одоо үз дараад л байна. Ажлаа олон улсын түвшинд хүргье гэвэл хэлтэй байх нь бол зайлшгүй шаардлага. Хэл бол гацааг одоо нэг ялангуяа бүр одооноос хойш бүр илүү хэрэгцээтэй болно. Ягаад тэгэхээр одоо бидний бичиж байгаа энэ блог ч юм уу, контент эдгээр маань монгол хэл дээр бичээд бол энүүхэн хүрээндээ очиод. Өшөө Монголыг гадагшин задлаа, өшөө ингээд хүмүүсийг татъя, Монголыг гадагшин таниулъя, өөрөө бус энэ хааштай даяарч байгаа нийгэмд өөрийнхөө онцлогийг яаж гаргаж ирэх вэ? Зайлшгүй гадаад хэл хэрэгтэй болж байгаа юм. Одоо өөрөө хичнээн мундаг хүн байгаад тэрийг бусад хэлэн дээр тавихгүй бол тэр хүнд бол дуусах гэдэг юм. Тийм болохоор одоо хэлийг сайн сураад өдөр шөнөгүй сураад би бол анх яг зүгээр асар их олон чэйжилдэг байсан. Зүгээр ингээд зүгээр машинд ингээд бичиж байгаа л маргааш нь нурч яал дахиад ингээд чэйдэг. Тэр нь тухайн үед нэг словар болтлоо ингээд тэр нь бас жоохон одоо зарим давуу тал болдог. За таны аян трэйвэл компанийнх нь аль эсвэл хувь гэрэл зурагчныхаа хувьд ойрын 3-5 жилдээ зорж байгаа алсын хараа нь юу вэ? Яг ажлын хувьд бол энэ контентуудаа нэлээд одоо өшөө боловсронгуй болгоно, өшөө олон хэл дээр болгоно. Энэ өнөөдөртөө бидний гаргаж байгаа хөвтөн чармаалт 5-10 жилийн дараагаас бол нэлээд их тийм том амжилтуудыг дагуулна гэж итгэл төгс байгаа. Хувь хүнийхээ хувьд бол нэг тодорхой хэдэн зорилт тавьчиад байж байна. Одоо 10 жил ч юм уу одоо бүр яг эрчтэй зураг авчих юм уу да. Тэрийг одоо жоохон ингэ зэгслээд зарим нэг тийм төслүүдийг энэ жилээс төлөвлөгөө гаргаад явж байгаа юм болгоно. За баярлалаа. Бидний урилгыг хүлээж авч нэвтрүүлэгт маань сонирхолтой салбарыг бас маш сонирхолтойгоор ярилцсан танд баярлалаа. Та бүхэн ярилцлагаас, таны ярилцлагаас олон залуучууд, олон гэрэл зурагчид бас олон улсад гарах боломж байгаа байна шүү гэдгийг бас олж мэдэж авсан баг. Ингээд таны цаашдын ажилд амжилт хүсье. За их баярлалаа. За баярлалаа. Гэрэл зургийн тухай бол сонирхолтой зөндөө ярьлаа. Өшөө яриад байвал та хад бүр амн халчихсан өшөө ярих баялгэр өшөө л ундраад ах шиг байна. Гоё шүү дээ. Өөрөөр хэлбэл улс орноос сурчлахад гэрэл зургийг их сайхан ашигламаар байна. Жохон хичээмээр байна. Одоо хамтармаар байна. Тэ. Тэгж хэлмээр. За.
Гоё хэллээ. За баярлалаа.